За сайн байна уу? Хоцорч орж ирсэн. Sorry. Манайх орж ирж байна уу? За манайхан өнөөдрийнхөө сэдвийг үгээр эхлэе. Тэгээд миний өглөө группийн эртэж монголчуудын амрыг ирээ. Миний нэр Цэцгээ. Би Берлин хотын эрүүл мэнд спортын дээд сургуульд лайф коуч чиглэлээр суралцж байгаа оюутан. Ингээд би өнөөдөр та нарын амьдрал болон та нарын амжилтанд орчин тойрны найз нөхдийн гэр бүлийн нөлөө маш их байдгийн шүү гэдэг талаар та нартайгаа би жоохон ярилцах гэсэн юм аа. За ингээд хүн хамгийн анх төрөхтэй бол өөрийнхөө ээж аав, тэгээд өсч торинж байгаа тэр гэр бүл, ах эгч, найз нөхд тэр итгэлтэй ямар сургуульд явах уу, ямар их орон төрөх үү, тэгээд тэр орны улс төр дээр нэмээд эдийн засгийн байдлыг сонгох ямар ч боломжгүй төрдөг. За тэгээд яадаг вэ гэхээр зэрэг чи юу сонсож байна? Өөрөөр хэлбэл юу сонсож байна те? Юу үзэж харж байна? Тэгээд юу идэж ууж байна? Юу амталж байна? Тэгээд ямар хайр халамжийг чи ээж аваасаа, найз нөхдөөөсөө, багш нараасаа мэдэрч байна? Яаж өсөж байна? Тэр болгоны нөлөөллөөр чи гэдэг тийм бод хүн бүрлдэж байгаа байхгүй юу? Тэгээд хүн юу бодож байна? Тэрийгэ ярьдаг. Юу ярьж байна? Яг тэрийгэ үйлдэл болгодог. Тийм болохоор чиний юу бодож, юу ярьж, юу хийж байгаагаар чиний хандлага илэрхийлэгдээд байгаа. Чи ямар хандлагаар амьдралд хандаад байна вэ гэдгээр чинь болоод чиний амьдралын амжилт чинь тодорхойлогдоод байгаа байхгүй юу? Тэгтэл Америкт хийсэн нэг судалгаагаар хүүхэд 18 нас хүртлээр ээж, аав, багш, орчин тойрныхаа найз нөхдөөс 180 мянган ширхэг 180 мянган удаа зэмлэл, шүүмжлэл, доромжлол, өөрийг нь доош нь чигсэн тийм юм сонсдог. Тэгж өсдгөө гэж судалгаа хийгдсэн байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл чи юу чаддгийг, чи ийм байж яаж амжилтанд хүрдгийг гэх мэт тэр жижиг зүйл болгон тэр хүүхдийн сэтгэхүйд нөлөөлөл өгдөг байна. Яг өөрөөр хэлбэл энэ бүхэн чиний тэр хүүхдийн амжилтанд болон чиний амжилтанд яаж нөлөөлөх талаар ер нь бид нар хизээж бодож үзээгүй юм байлээ. Тэгээд би ер нь та нарыг тэр талаар жоохон боддог, сэтгэдэг. Тэгээд дээр нэмээд өөр дээр анхаардаг болоосай. Эннээсээ эхлээд цөмөрөө хайрыг хүмүүс түгээх үүднээс би энэ сэдв рүү орж байна л та. Өөрөөр хэлбэл чиний амжилтанд хэрвээ чиний орчин хамгийн ихээр нөлөөлдөг юм бол их ядуу гэр бүлд өссөн, аль эсвэл архичин гэр бүлд өссөн, 10 жилдээ муу сургуульд сурсан тийм хүүхдүүдэд боломж байхгүй юу гэж хүмүүс асууна. Энэ бол боломж байгаа. Маш том боломж байгаа. Тэр боломжийн талаар бол би дараагийнхаа хичээл дээр та нарт яриа за. Одоо болох дээр зэрэг би юг ярихыг хүсэж байна гэхээр яахав чи ажилсаг гэр бүл амжилт хайсан тийм ажилсаг гэр бүл буюу тийм орчинд өсчих юм бол азар чамд маш их юм орчноос чинь нөлөөлөгдөд энэ толгойн чинь сэтгэхүй чинь суугаад өгчдөг. Тэр бол маш сайхан юм аа. Тийм учраас бид нар ингээд том болчлоо шүү дээ тийм бид нар том болоод найз нөхөд орчноо өөртөө бүрдүүлэх тийм нөхцөл бүрдээд ирлээ шүү дээ. Тэгвэл бид нар энэ шансыг ашиглая л да гэдэг тэр талаар би та нартайгаа ярих гэсэн. Ер нь хүн гэдэг чинь натураасаа ахуулаад дандаа л ингээл бүр ингээд сүргээрээ амьдардаг. За тэр тусмаа би манай монголчуудыг бол бүр илүүгээр хэлнэ. Бид нар чи ерөөсөө бие биенээсээ салахгүй ингээл нийлээл, холхилдоол тэгэл явж байхдаа хамаг аз жаргал нь мэдрэгддэг. Тэр тусмаа Монголд идэг хүмүүс ямар энэ Европт идэг манай монголчууд бид нар чинь бол ерөөсөө заавал 7 хоногт нэгээс 2 удаа хоорондоо уулзаж, монголоороо ярьж, бие биентэйгээ инээлдэж, тэгж энерги авдаг хүмүүс байдаг байхгүй юу? Тэгэхээр зэрэг бид нар цаанаасаа натураасаа тийм хүмүүсээ. Тэгэхээр зэрэг орчин нөлөө гэдэг чинь маш их нөлөөтэй байдгийн шүү. Тэрийг та нар өөрөө сонгох ёстой том боломжтой байдаг гэдгийг би та нарт хэлэх гэсэн. Та нар ер нь тэрийг сонсч байсан уу? Нобелийн шагнал хүртсэн нэг хүн цаашдаа 6-аас 7 хүний Нобелийн шагнал авах сэдвт аль эсвэл сэтгэлгээнд нөлөөлж чадсан байдгаа гэдэг тийм бас нэг судалгаа байдаг. Тэр нь юу гэхээр зэрэг хүн өөрийгөө дандаа
амжилтанд хүрэх хүмүүсээр хүрээлүүлээд орчноо сайнаар бүрдүүлээд авах юм бол тэр хүн ч гэсэн амжилтанд хүрэх маш том боломжтой гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр зэрэг чи бодоод үзээрэй. Чиний орчин чамайг нэг бол хөгжүүлнэ, амжилтанд хүрэхийг чинь маш сайхнаар туслана. Үгүй бол чамайг доош нь чангаана, биеийн болон сэтгэлийн шаналл байнгуунгаана, эрч хүчийг чинь ховх сорж байдаг. Энэ бүхний сонголт чиний гарт байгаа шүү. За тэгтэр зэрэг цөмөрөө ойр хавийнхаа бүх хүмүүсийг заяа. Дотор нь ер нь чи ингээд чамтай ойр байдаг хүмүүсээ 3 хуваачих. Тэр нь яадаг вэ гэхээр зэрэг чамд энерги өгдөг хүмүүс, чиний энергийг сордог хүмүүс, аль эсвэл нейтрал буюу сармаг хүмүүс гэд. Ингээ 3 хуваачих. За энерги өгдөг хүмүүс ямар хүмүүс байх вэ гэхээр чамд урам зориг өгдөг хүмүүс байна. Өөрөөр хэлбэл чамд маш их энерги өгдөг хүмүүс. Тэр хүмүүсийг одоо чи жишээлбэл чиний ханчин тийм болвол чиний аз болж, чиний найз нөхөд чинь тийм бол чиний аз болж, чиний ээж аав чинь тийм бол чиний бүр аз болж. Тэгтээ тийм биш хүмүүс яаж юм энергийг өгдөг хүмүүсийг олж сонгох вэ те? Тийм подкастыг нь сонс, хүмүүсийг те бүр яг чиний хүрэх гэж байгаа нөхцөлд хүрсэн хүмүүсийн подкастыг сонс, видео хичээлийг нь үз. Одоо ингээд чамд яг ингээд үлгэр жишээ болсон одоо хүмүүс зөндөө байдаг штэ. Тэр хүмүүс яаж энэ алхамд хүрчв? Тэр хүний намтар түүхийг нь судал, тэр бүх нь бол чамд маш том мотивац өгнө. Тийм хүмүүсээр бүр хажуудаа байгаад хүрээлүүлж чаддгүй махад, хажуудаа байгаад сонсож чаддгүй махад онлайн сонс, тэгээд тархиндаа юу хийж ин чи тэрийгээ ярина, юу ярьж ин тэрийгээ чи үйлдэл болгоно. Тэр үйлдэл чиний амжилтыг тодорхойлно гэдгийг дандаа бодно шүү. За тэгэн гот энерги сордог хүмүүс гэдэг бас нэг хэсэг нь байгаа гэсэн штэ. Чи тийм хүмүүсийг бол аврах ямар ч боломжгүй. Тийм учраас тийм хүмүүсээс аль болох зайгаал авах хэрэгтэй. Тэгтэл зайгаа авах гэтэл зарим хүмүүсгүй ингээ зайгаа авах гэхээр эн чинь миний гэр бүл энэ штэ, миний ах дүү нар энэ штэ гэх тийм тохиолдол гарч магадгүй. За тийм хүмүүстэй бас ажиллаж болно. Тэрийг би ахаад хэлж өгье заяа. За 3 дугаар сармаг хүмүүс гэдэг нь энэ ямар хүмүүс вэ гэхээр зэрэг энэ бол зүгээр л энгийн сайхан найзууд, ангийн чи найз нөхөд. Чи тэдэнтэй байхад маш их энерги авна. Маш сайхан хөгжилтэй байгаад ингээ энерги авна. Яг тэрнийхээ тоогоор чи тэдэнд бас энерги зориулах болно. Яагаад гэвэл тийм найз нөхдийн дунд хамгийн үнэнч ярилцлага болно, зовлон зүдгүүр болно. Бүх юмыг нь чи хуваалцах болно. Тийм учраас найз нөхдийн харилцаа гэдэг бол одоо бүр чиний хамгийн дотны найз биш. За одоо зүгээр ангийн найз нөхөд гэдэг бол яг үндэ сармаг хүмүүс гэдэгтээ орж байгаа. Энэ бол байх ёстой харилцаа. Тэрнээс биш байхгүй болгох харилцаа бол ерөөсөө ч биш. За тийм учраас одоо дунджаар чамд ямар ч энерги нөлөөгүй хүмүүс гэдэг маань энэ сармаг хүмүүс гэдэгтээ орох нь шүү. Гэхдээ нэг юмыг анхаараарай. Энэ бүлэгт чиний гэр бүлийн хүмүүс хизээч орохгүй шүү. Чиний гэр бүл нэг бол чамайг дээш нь татна, нэг бол доош нь чангаана. Тийм учраас чи гэр бүлээ сонгоогүй бол ямар хүнийг сонгох вэ гэдгээ одооноос бод. Чи тэр хүнээс сурах юм байхгүй, чи тэр хүнээс мэдэх юм байхгүй бол чи тэр хүнээс энерги авахгүй бол яах гэж чи тэр хүнийг сонгох юм? Ямар хэрэг вэ? Тэрийг нь мэдсээрээ сууж байгаа бол чи маш их хайртай юм шинж. Харин аваа суудсан өөрчилж чадна гэсэн бол хэлсэндээ хүрээд тэр хүнээ эерэг хүн болгож өөрчлөх тал дээр анхаарах хэрэгтэй. Тэгэхээр хүн гэдэг хамгийн ойр дотны нөлөө болж би тэ 5 хүнийхээ дундаж хүн байдгаа гэдэг тийм германд бол тэр бол маш их яригддаг л да. Чамайг ямар хүн нөлөөл ойртч чамтай чи болвол чиний ойр байгаа болон чиний харьцаж байгаа 5 хүний дундаж хүн гэдэг тийм ойлголт бол германд маш их байдаг. Тэр бол ялангуяа энэ тэр хувь хүний хөгжил энэ бүхнийг одоо өөр дээр хэрэгжүүлээд байгаа тэр хүмүүсийн хувьд бол бүр ингээд томьёолол болоод толгойд нь орцсон байдаг. Өөрөөр хэлбэл би хамгийн ойрхон байгаа 5 хүнээ хамгийн том шалгуураар шалгаж авах хэрэгтэй гэдэг тийм томьёолол. Тэгэхээр зэрэг би та нарт нэг даалгавар өгье л доо. Энийг чи гав ганцаараа хий. Чиний нөхөр хажууд чинь байх хэрэг байхгүй, чиний ээж аав байх хэрэг байхгүй, чиний хүүхдүүд ч чиний хажууд байх хэрэггүй. Чи тусдаа энэ даалгаврыг хийгээд үзээрэй. Өөрөөр хэлбэл эхлээд за би та нарт надад ийм flip chart гэдэг юм хэрэгтэй байна. Тэрийг авч чагаад би та нартаа зааж өгнө. За одоо эхлэх голдон заяа. Би гэд ингээд өөрийгөө ингээд өөрөнтэй дотор би гэж зурчих заяа. За тэгэн гута 5 ширхэгэл хүн байхад та нарт хангалттай. За ингээд 5
5 см том 5 хуваагдах хэмжээний тойрог зурчих заяа. За тэгэн гутаа энэ 5 нь одоо энэ юу чинь цацрагч нь 5 янзын хүн илэрхийлэх юм шүү заяа. За тэгэн гут энэ 5 хүн дотроо чи одоо хамгийн одоо ойрхон байдаг хүний 1 гэдэг хэмжээсийг өг. 1-ээс 5-аас 5 гэсэн тийм скала буюу хэмжээсээр би хүмүүсийг чинь хуваарлах гэдэг юм л да. 1-ээс 5 гэсэн скала өгөөд чи хамгийн ойр байдаг 5 хүндээ чи одоо ингээд дүн тавина гэсэн үг. Өөрөөр хэлбэл за миний нөхөр надтай хамгийн ойрхон байна. Тийм учраас би энд нөхөр гэж биччихье заяа. Нөхөр гэж бичээд надтай хамгийн ойрхон байдаг учраас би хамгийн ойрхон 1 см-ийн нөхөр гэж бичээд 1 см тийм тойрог зурлаа би. За тэгэн гутаа би бодъё. За ажлынхаа охинтой би өдөр болго ойр байдаг. За өнөө манай Катитэй би бас өдөр болго ойрхон байдаг. Тэгэхээр зэрэг за нөхөртөйгөө байдаг шиг тийм ойрхон байхгүй гэсэн үднээс би Катид 2 гэдэг дугаарыг өгье. За Кати энэ бол одоо манай ажлын охин. Кати мэн одоо ингээд энд 2 гэсэн дугаараар энд 2 см-ийн зайн дээр ирчихлээ заяа. За тэгээд дараагийн хүн маань хэн бэ гэхээр одоо энэ бол зөвхөн чиний найз нөхөд байх албагүй. Би бол хамаг цагийг би подкаст тэгээд багшийнхаа миний одоо тийм медитацийн багшийг болохоор Лаура Малина Зайла гэдэг. Энэ хүнийг та нар хэрвээ германд ч юм уу англи хэл дээр ч гэсэн зөндөө юм хийдэг. Хэрвээ энэ хүнийг та нар сонсохыг хүсвэл германд амьдардаг хүмүүс энэ хүнийг хайгаад олоод YouTube-ээс сонсорой. Өстой сайхан амтан биш үү. За яа Лаура Малина Зайла. Энэ бол надад маш ойрхон байдаг хүн. Энд бол ерөөсөө би ажил дээр байхдаа миний чихэнд ерөөсөө дандаа чихвч зүгээстэй. Ерөөсөө би тэр хүнийг байнга сонсч байдаг. Тэр хүний мэдээлэл миний толгойд дандаа ороостой байдаг. Тэгснээр би маш их энергийг авдаг. Тийм учраас энэ хүнийг би нөхөртөөгөө адилхан хэмжээнд авчиж 1 см-ийн зайтай тавина. Энэ бол Лаура Малина Зайла. За миний 4 дахь хүн маань за одоо ингээд тэгэхээр миний хамгийн ойр байдаг хүмүүс 4 дахь хүн маань юу болох вэ гэхээр миний social media coach буюу миний бас нэг тэр бол Birgit Kuchmaya гэдэг хүн байна. Тэр би зөндөө олон ингээд хүмүүстэй танилцаж үзсэн. Энэ эмэгтэй болох тэр зэрэг хамгийн гол нь одоо би ч өөрөө техник мэдэхгүй эмэгтэй хүн шүү дээ. Би энэ хүнтэй одоо саяхнаас танилцсан. Одоо би нэг хэд хоногийн өмнө л одоо энэ хүний шав болж эхэлж байна. Энэ хүн бол яг хүнд юм өгөхийн тулд маш сайхнаар надад ингэж юмыг тайлбарлаж өгдөг. Би одоо жилийн гэрээ байгуулсан энэ хүн дээр ажиллаж байгаа. Энэ тэгэхээр зэрэг бид хоёр 7 хоногт 2 удаа тийм юу хийдгийг лайв коучинг хийдэг. Одоо зөвхөн юугаар л та интернетээр. Энэ хүнтэй тэр утгаараа би 3 см-ийн зайтай тавь. Энд болох дээр зэрэг би Birgit Kuchmaya-га тавьчих. За дараагийнх нь болох дээрс юу вэ гэхээр зэрэг миний найз нөхөд байгаа. Би энд бол одоо Берлинд байгаа найз нөхөд тэднийг хамгийн надтай ойрхон байгаа хүмүүс тэр байна. Тэр найз нөхдийгээ би энд тавьчих. Тэр хүмүүс бол надад өдөр болгон цуг байгаагүй ч гэсэн дандаа л цугээдэг. За ингээд бас найз нөхөд гэдэг юундор энийгээ тавьчих. За ингээд би ингээд хамгийн ойр байдаг 5 хүнээ ингээд тавьчлаа. За би яагаад ингээд бүрэнки ингээд зурцсан бэ гэхээр одоо чи энэ хүмүүсээ хуваарлах байхгүй юу? Яаж хуваарлах вэ гэхээр зэрэг энэ хүмүүстэй чи инээсэн смайли өгөх үү? Аль эсвэл урвайсан смайли өгөх үү? Аль эсвэл нейтрал смайли өгөх үү? Ингээд бүгдийг ингээд 3 шиг тухай заа юу. За одоо тий хамгийн их энерги авдаг хүнээсээ чи инээсэн смайли өгнө. Хамгийн их энерги дарддаг хүнээсээ хасах одоо урвайсан смайли өгнө. За ингээд ер нь ингээд юмаа хийснийхаа дараа чи ер нь хин чам чиний энергийг сороод байна. Хин чамд энерги өгөөд байна. Тэр бүхэн чи ер нь яг харагдаад эхэлж байгаа юм. Энийг ганцаараа хийгээрэй. Та нар зөвлөхөд за. Тэгээд яагаад гэвэл хүн ганцаараа байхдаа л өөртөө үнчээр яг асуудлыг харж үздэг. Тэгээд ингээд харсныхаа дараа бүх юм ил тод олчж байгаа юм чи чиний амжилтанд хамгийн их энерги эрт хүчийг шууд эерэг байдлаар болон сөрөг байдлаар нөлөөлж байгаа тэр бүхнийг ингээд яг ялгаад харна. За тэгтэл чиний хайртай хүмүүс одоо ийм нейтрал буюу ийм сармаг тийм смайли аваад байвал яах вэ? Чи тэдэндээ яаж нөлөөлөх вэ? Би та нарт хэлсэн шүү дээ. Цөмөрө хайрыг өөрөөсөө эхлээд өрөөлт хүргье гэж. Чиний хайртай хүн чинь тэгтэл чиний 2 хүүхдийн чинь эцэг чинь чиний 3 сайхан охины чинь аав чинь эсвэл эхнэр чинь ингээд одоо 2 удаан амьдрснаас болоод хайр дурлал гэдэг юм байхгүй хоорондоо татах хүч байхгүйгээс болоод ч юм уу ингээд одоо нейтрал болсон байлаа гэж бодъё доо.
Тэгэх юм бол чи тэр хүнд нөлөөлж чадна. Чи хайрлал байгаа цагт бүх юмыг чи нөлөөлж чадна. Чи тэр хүндээ өөрийнхөө сонсдог подкастыг явал өөрийнхөө сонсч мэдсэн бүхнийг яар тэр хүний толгойд нөлөөл маш их нөлөөлнө. Тэрэн дээр бол чамд хайртай хүн өөрийгөө өөрчлөе гэж хүссэн л бол яг чамайг дагаад чамтай хамтдаа ингээд амжилтын төлөө явна. Тийм учраас тэрэн дээр битгий санаа зовоорой. Тэгтэл чамаас холхон байдаг. Одоо жишээл манай кади дээр би шууд одоо ингээд сөрөг тийм сөрөг одоо энерги өгнө л доо. Тим хүнийг яах вэ гэж та нар надаас асууж магадгүй. Шууд контакта тасал. Шууд контакт тасал. Чамд ямар үн цэнтэй тэр хүн. Чамаас зөвхөн энерги сороод байгаа тийм чиний хувьд гэр бүлчин биш, чиний хувьд үн цэнтэй биш тэр хүнтэй чи яагаад заавал ойрхон байх ёстой? Яагаад дандаа цамд байх ёстой? Би яхав одоогоор ингээд ажлын хувьд бит хоёр ингээд нэг өрөөнд суугаад байна л да. Би тэгтээ дандаа ингээд тэр хүнтэй би маш сайн холбоогоо ингээд таслаа сурцсан. Шууд ороод би чихэндээ чихвчээ зүвчдэг. Өнөө охин маань ингээл чи надтай ярьсангүй инглээ тэглээ гэл тэгэхээр зэрэг тэр охин амар их яриа охин байхгүй. Чи ингээд их яриад байдаг болохоор би ажиллаа хийж чадахгүй, анхаарлаа төвлөрүүлж чадахгүй наа. Тийм учраас уучлаарай. Битгий чи надад гомдоорой. Би чихвчээ зүлээ шүү. Чихвчээ зүгээрээ би илүү сайн ажиллаж чаддгиймаа гэж хэлээл би подкастаа сонсоол, медитационоо сонсоол шууд тэр охиноос ингээд хаалт тавьчихдаг. Тэгэл өнөөх чинь өстэй надтай ярьсангүй гэл орж ирсэн хүн бүхэнд гомдлол тгээс сууж идэг. Тэр надад хамаагүй. Тийм учраас би тэрэнд бол маш сайн хаалтыг тавьж чаддаг. За тэгээд одоо цаг маань зөндөө явчлаа тий. Хэрвээ чи ингээд яг үннийг хэлэхэд өөрчлөлтийг өөрөөсөө ингэж эхлээд хүсэж байгаа бол доош нь шангаадаг бүх хүн сөрөг нөлөөтэй бүх хүнээс аль болохоор холбоогоо тасал тэгээд уулзаач хэрэг байхгүй тэр хүмүүс бол зөвхөн өөрийгөө л ярьдаг. Би гэсэн эготой л хүмүүс байдаг. Тийм хүмүүстэй уулзаач чи хэрэг байхгүй. За ягаад гэвэл би тэгж зовоод би ингэж жаргаад л гэж ярихаас биш тэр хүн хизэж би тийм сайхан ном уншлаа тэрийг уншаарай гэж чамд хизээч зөвлөхгүй. Тийм хүмүүсээс шууд холбоогоо тасал. За тэгэхээр дээр нэмээд чи юу сонсож чинь, ямар зүйл чиний толгойд орж чинь, ямар зүйл чи идэж чинь, ямар зүйлийг чи харж чинь тэр бүхэндээ маш сайн хяналт тавь. Чи битгий хэрэггүй юм өөртөө хэрэглээд байл да. Хэрэггүй хоол битгий идээд байл да. Энэ чиний бие штэ. Хэрэггүй юм битгий сонсож өөрийгөө стресстүүлээд да. Энэ чиний бие. Хэрэггүй юм үзэж битгий өөрийгөө санаагаар унгаад да. Энэ чиний бие. Чи өөрийгөө хайрл. Чи хайрлах юм бол хэн чамайг хайрлах юм? Тийм учраас бүх хайрыг өөрөөсөө эхэл. За ингээд та нарт юу өөрт хамгийн эцэст юу зөвлөе гэж бодож байна гэхээр би өөрийгөө хөгжүүлэе гэж бодсон бол нэгдүгээр сониуч бай. Юм бүхнийг сонирхож үз. Тэрнээс хизээч битгий үгүйсгэж ханд. Битгий энэ юу чаддгийг гэсэн эгогоор хүнтэй битгий харьц. Бүх юмыг сониучрах. Тэр хүн чам таалагдахгүй чи хийж байгаа юмыг сонирхож үзсний дараа л чамд мэдэгдэж шүү. Тийм учраас сониуч ба. Хоёрдугаар пассион бол. Пассион гэдэг одоо юу гэдэг нь те чи өөрийнхөө юунд чи ингээд бүр ингээ хамаг зүрх сэтгэлээрээ чи зориулж чадхав тэр бүхэн хүслээ мэдэр гэсэн. За тэгээ гурав дахь юм чи юу гэхээр зөв хүмүүсээр орчноо бүрдүүл. Орчноо маш сайн сонгож ав. Хүмүүст хайр найргүй би чамтай уулзахгүй чадахгүй гэдэг үгийг хэлж сур. Одоо дэлхийн нөгөө хоёрдугаар баян хүн хэн бэлээ? Хамгийн амжилттай яв. Билл Гейтсийн дараа орж байгаа. За би нэрийг марччиход байна. Тэр хүн тэгж хэлсэн байдаг штэ. Энгийн амжилттай яваа болон маш амжилттай яваа хоёр хүний дунд ганцхан ялгаа байдаг. Маш амжилттай яваа бүх хүн хэрэггүй бүх юмд үгүй гэдэг үгийг хэлж чаддаг. Тэр бол үгүй гэдэг үгийг хэлж сурснараа чи бүх юмнаас өөрийгөө маш сайн чөлөөлж чадна гэж хэлсэн байдаг. За тэгэхээр зэрэг миний энэ зөвлөгөөг сонсоод та нар өөртөө ажиллаарай. Тэгээ асуух юм байвал асуугаарай. Хайртай хүндээ нөлөөлөөрэй. Хайртай хүнээ яг өөрийнхөө хайраар хайрлаж амжилтынхаа төлөө хамтдаа зүтгээрэй. Тэрнээс биш хажуудах хүнээ битгий тэгж ад үзээрэй. Тэ бүх юмыг хамтдаа сайхан хийгээрэй. Одоо та нарт амжилт хүсье. Тэгээд маргааш болтол баяртай. Маргааш би байхгүй шүү. Нэрээ. Маргааш нөгөөдөр байхгүй. Тэгээд нэгд хоёр дахьд байхгүй. За тэр талаараа би групп дээр бичье за. За тэгээд одоо юундаа оръё, дасгалдаа оръё. Тэгэхээр баяртай. Баярлалаа өгтөдөө.